Umbrella News. Umbrella News. Fashion Show. Fashion Show. Designer. Designer. Model. Model. Beauty. Beauty. Reklam. Coffee. Coffee. Stars Fashion. Stars Fashion. Umbrella. Үзэгчтэй та бүхэнд орой мэндих хүргэе. Univision видео сангаас Umbrella нэвтрүүлгийг сонгоулж байгаад баярлалаа. Ингээд өнөөдөр Umbrella Music нэвтрүүлгийн маань зочдоор Ecstasy хамтлаг өргөдөж байгаа. Октоудтай юуны өмнө орой мэндих хүргэе. Дүнгийн сайхан бид нар бол одоо манай Umbrella сэтгүүлийн шин дугаарын коверны зураг авалтыг дуусаад одоо амсгаа од сууж байна те. Дүнгийн өмнө бүгдд нь орой мэндих хүргэе. Зураг авалт хэр байв? Бас нэвтрүүлгийн маань хувьд анх удаа өргөдөж байгаа учраас би бас их баяртай байгаа. За тэгээд клиз үзэн суугаа үзэгчдэд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд өнөөдөр манай хамтлаг Umbrella Fashion сэтгүүлийн зураг авалтанд орсондоо маш их баяртай байна. Тэгээд зураг авалт ерөөхдөө маш сонирхолтой явагдлаа. Тэгээд маш их таалагдлаа. Тэгээд та бүхэн яг шинэхэн дугаарыг гаргахаар одоо хараад сэтгэлд чинь маш их тий. Аха. Тэгэхээр Ecstasy хамтлагийн хувьд хамгийн анх одоо бүрэлдэж хамтлаг байгуулагдсан үх төгийг бол залуучууд бүгдээрээ сайн мэддэж байгаа. Тийм учраас би дахин асуух бол шаардлагагүй гэж бодож байна. Тэгээд хамтлагийн сүүлийн мэдээх юм бол мэдээж гişүүд маань шинжлэгдээд одоо шинэ одоо бүрэлдэхүүн цус сэлбсэн гэж одоо солонгосын хамтлаг дуучид хувьд яг тийж хэлдэг байхгүй шинэ цус сэлбсэн. Тэгэхээр хамтлагтаа хэр тасж ийн хоёр уран бүтээлч хэ. За ингээ юуны өмнө телевиз үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За миний хувьд гэх юм бол Наабаатар хөвөнгөө гэдэг. Тэгээ одоогор шүтист дизайны сургуулийн 4-р курсын оюутан байгаа. За хамтлагтаа би одоо ороод нэг 7-8 сар болж байна. Тасхын хувьд бол маш сайн тассан. Тэгээд одоо яг бүрэн бүрэлдэхүүнээрээ яг нэг хамтлаг болсон гэж хэлэхэд болно. За сайн байцгаана уу. Цэнхэр дэлгэцээ үзэн суугаа үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Би одоогоор хамтлагтаа ороод 6 сар гараа болж байна. Тэгээд хамгийн сүүлд дарсан гişүүн байгаа. За намайг даваад иржин сун дээр гэдгээ. Тэгээ одоо СЭС-ийн 1-р курс. Надад ягаад чим хамтлагт ингээд шинээр орохоор мэдээж энэ хамтлагийн нэг гишүүн болж байгаа учраас өмнө нь гарч исэн бүх дунуудыг сурах ёстой юм болов уу гэж би боддог. Энэ зөв. Тэр та хоёрын хувьд одоо өмнө нь гарч исэн нилээд хэдэн дуу гарцсан маа штэ. Бүгдийг нь одоо сурж гинөө. Би тэрүүн танаад байнгут амдаа айлаад хараа яг тасглаа гэж байна да гэж бодсон юм. Ерхэд бол бүх дуугаа мэдээж эхнээс нь сурсан. Тэгээд намайг ороход бол UV-ийн чамруу, Miss You тэгээд Happy Love-ийг дөрөв дуутаа алцсан. Тэгэхээр бүх дуунаадаа эхнээс нь бүгдийн сураад хоолоо өвчлөхөндөө ороод одоо UV-ийн чамруу хоёрын бүжгтээ дуусан. Тэгээд бүжгнүүдийн ч гэсэн бүгдийг маш сайн сурсан баа. Би бас амжилтan хэд асуултууд бэлдсэн баа. Жишээлх юм бол мэдээж хөөрхөн сайхан охтуудаас ганц би юу ганц би биш үү гэж хүмүүс заавал асуув. Тэ? Тэгэхээр бүгднээс нас асуух нь зүйтэй. За тэгээд манай хамтлаг ер нь бол янз янз л та. Тэгэд найз залуутай хүмүүс байна, найз залуугүй хүмүүс байна. Тэгэд ер нь өөр өөр. Тэгэхээр